За, одоо бид нар замдаа Big Banana гээд бас парк руу орж байгаа юм. Big Banana үзэх гээд нь гурван хүн бүр догдлоо. Oh my God. Oh my God. Банан тийм ээ. Энэ бананых нь farm нь хажуудаа юм байна тий. За. За, яв яв. Нов ногоон байгаа юм байна. Банан. Банан. Яв юм энэ хөө. Шүшү саяын car ямар эссэн? Гоё эсэн аа. Айсан уу? Айгаагүй юу? Ийм усан парктай байна. Өөх! Усан парк нь гоё юм биш. Hello. Бид одоо дараа нь энэн дээр суух юм байна. Yeah. Slow down. Аав наа. Is he behind us? Тэ. За. Go! Энийг явж чадна үстэй. Uh-huh. Яна. We're going up, and then we're going down. This way. Stop, stop. Wow. За, ийнхүү бид Big Banana-гийнх одоо хоёр тоглоом дээр тоглолцоод тэгээд усан парк руу нь орсон. Тэгээд усан парк нь бүр манай гуравт хамгийн гоё санагдсан. Одоо тэрийг л яриад байгаа. Одоо энд ирсэн хойноо. А тэгээд манай Тод бүр сэтгэл нь одоо нэрээ жинхэнэ ханана гэж одоо тэр л хэлсэн баг. За, тэгээ ээлжлээл одоо янз бүрийн гулгуур дээр гулгацгаагаад би ч хянагчаа хийгээд л зогсож байлаа. А тэгэхдээ энэ нь болохоор үнэгүй яг энэ хэсэг нь. А жоохон том том одоо юу нь болохоор үнэтэй мөлий. Тэгээ энэ гулгууран дээр бол эги суух ёсгүй байсан юм билээ. Том хүн сууж болохгүй гээд бичсэн байсан, бид нар анзаарахгүй суугаад ажилтан нь бүр гайхаад та болохгүй штэ гээд. Тэгээ өөрсдөө шоолж нэлээн инээсэн. За, тэгээд одоо тэр өдрөө одоо гоё халуунд усан паркд энэ гурвыгаа тоглуулж байгаад тэгээд тэндээ нэг шарсан төмс авч тэгээд цаашлсан. За, ингээд ороод ирлээ. Movie World. Бид нар 26 Sea World орлоо. Yeah! Вау! За, хүрээд ирлээ. Ядарсан уу шөөшөө? Yes. Yes. Mommy. Миний хүү ядарсан уу? Yeah. I slept. Тийм үү. Yes. Is it burned on there? Гайгүй байна уу? За, ийнхүү бид ирэх ёстой газараа ирж нэг санаа амраад найзандаа орсон чинь бид нарт бүр зориулаад шорлог тусгайлан бэлдээд айраг, цай, салаад гээд одоо байхгүй юм маш гоё ширээ зассан байсан. Амт мамтыг бол одоо яриад хэрэггүй. Манай найзын хоол одоо маш гоё амттай байдаг. За, тэгээ бид тэд сайхан хууч хөрөөд биднийг ер нь тэр Gold Coast-д байх хугацаанд ороо ирэх болгонд хоолтой. За, бид нар яг буудалд байгаа юм шиг маш гоё одоо 2 3 хоногийг одоо тав тухтай өнгөрүүлсэн. Тэгээ хоёр найздаа одоо тусгайлан баярлалаа гэж хэлье. Энд бол зураг дүрсийг оруулаагүй. Яагаад гэхээр миний бүх юм паблик байдаг учраас.. Одоо хамаагүй бас хүмүүс оруулаад яах вэ гээд тэгээ оруулаагүй. За маргааш нь бид хэд болохоор Brisbane-ий төвөөр, за алтан эргээр явсан. Одоо бид хоёр явахдаа ер нь хотуудын барилга архитектур, одоо бүтээн байгуулалтыг л их одоо сонирхож явдаг. Тэгээд маш сайхан тайван, эмхэцэгцтэй, цэвэрхэн одоо гоё хот байлээ. Тэгээ бид нар алсын харагч дээр суугаад эргэн тойрноо хараад, за тэгээд хүүхдүүдээ жоохон тайван амрааж байгаад одоо өдрийг өнгөрөөсөн. За тэгээ зураг авахуулах гэж одоо нэлээд юм болсон. Манай тод бол нэрээ хэзээ ч зураг авахуулахгүй юм билээ. За тэгээд дээрээс нь ингээд тольдож харахад бол маш гоё санагдсан. Ерөнхийдөө яг Австралийн хотууд яг стандартын дагуу одоо нэг тийм имижтэй гэх юм уу та байдаг л даа. За тэгээ надаа энэ гүүр бүр үнэхээр таалагдсан. За тэр нь яг энэ хотын төвийг харахад яг л одоо Сидней хотны төвтэй ерөнхийдөө жоохон төстэй санагдсан. Тэд одоо алсын харагч дээр суугаад Brisbane-ийг дээрээс нь харах гэж байна. Оо, ямар гоё юм. Good. So good. Yes. Гоё юу юм биш, сэрүүх юм биш. Up again. Аа, тийм ээ. Дээр ингээд айгу өндрөөс харсан чинь бас жоохон эвгүй юм билээ. Би өөр нь жоохон яг дээр тийм өндрийн айдастай юм билээ. Тэгээд би тэндээсээ гарчаад алтан эргээ үзэх гээд явсан. Учир нь энэ өдөр одоо амралтын өдөр тохиож байгаа байхгүй. Тэгээд бүх юм нь амарцсан, одоо бусад одоо парк энэ тэр нь ажиллахгүй болохоор энэ өдрөө одоо ашиглаад бид тэд Brisbane хотын төвийг одоо алтан эрэгтэйгээ үзье гээд бүр төлөвлөж ирсэн. Тэгээд өмнө нь ирчээд энэ далайн эрэгт бол одоо бараг сэтгэл маань хоргодоод буцсан. Маш гоё далайн эрэг байд юм лээ. Тэгээ бид тэд энэ удаа очиход нэлээн салхитай. Гэхдээ л одоо ус нь гоё хэвээрээ л байсан. Манай хэд нэлээн тоглоод эгээ асуусан ороод манай хэд ер нь их л гоё л исэн. Ее! Алтан эрэг дээр ирчлээ. Mommy, I take my socks off. Take my socks off. За тэгээ бариад яваарай миний. Ah, come back! You can't! Малгай хийслээ. Хөө хэрсэн юм та би. Та тийсэрч. Тэгээ энэ буюу. Аа тий. Нэлээн давалгаатай юм тий. Давалгаа ихтэй байна. Аа, малгай хийслээ. Аа. Гоё юм миний хөө. Цав цагаан үхрнүүдийн фарм биш. Яг хотынхоо төвд. Тий. Фарм байж байгаа юм. Сонин тий. Цав цагаан юм. Нөгөө нэг ангус мангус нь юм уу?